Очигдор Ираны гадаад хэрэгнээсэд Хосейн Амир Абдуллахиан Япон улсад альчсан. За энэ нь Ираны засгийн газрын хувьд бол өнгөрсөн 3 жилийн хугацаанд анхны томхон альчл. Хамгийн сүүлд 2019 онд Ираны засгийн газрын төлөөлөгч Япон улсад альчжсэн. За ерөнхий сайд Кишида Фумио Японы гадаад хэргийн сайттай уулзсан. За энэ альчлын үеэр бол Японы талаас Америк энэ барууны гол холбоот ялангуяа Украинтай холбоотойгоор Оросын эсрэг хориг тавьсан улсууд нэг бол Япон. Энэ учраас ялангуяа Оросыг дэмжлэг үзүүлж байна. Ялангуяа Иран улсын хувьд бол цэргийн дрон нийлүүлж байна гэдэг асуудлыг ерөнхий сайд Кишида Фуми хөндөж тавьсан. За Иран өрдийн адил өмнөх тайлбарлал тавьсан. Украины дайнаас бүр өмнө цэргийн дроныг бол бид Оросын холбооны улсад нийлүүлсэн гэж. За ялангуяа дайны явц бол Оросын талаас шахид гэдэг Ираны дроныг бол Украины арми эсрэг ашиглаж. За гол нь барууны улс оруудын буруутгах гол зүйл нь энэ дайны явцад нийлүүлээд байгаа юм биш үү гэдэг асуудал. Иран болохоор бид бол дайнаас өмнө нийлүүлсэн гэж ярьдаг. За энэ бол цэрэг зэвсгийн хамтын ажиллагаа Иран Оросын холбооны улсын хооронд нилээд өрнөссөн. За Оросын хувьд бол ойрох дорнодын бүс нутагтх бодлого нилээд итгэвчүүлсэнтэй холбоотой гэж бол тайлбарлаж. За Ираны гадаад хэргийн сайтын альчлалын үеэр бас яригдж байгаа нэг асуудлыг өгөхөөр Америк нэгдсэн улс Улаан тэнгис ойрох дорнодын бүс нутаг руу 30,000 цэрэг нэмж илгээсэн гэж. За очигдөр одоо нэм гаргийн байдлаар бол хоёр байлдааны хөлөг нийт 30,000 орчим цэргийг тээвэрлэж Улаан тэнгист бол хүрсэн гэж. За энэ Америк нэгдсэн улсын засгийн газрын хувьд бол Ирантай холбоотой тавьж байгаа нэг асуудал нь юу гэхээр энэ булангийн улс оноо дэлхийн усан далайн тээврийн гол замыг Иран ус хянахыг оролдох вэ гэдэгт л Америкийн хамгийн том байд санаа зовж байгаа зүйл. Тийм учраас тэр бүс нутагтх цэргийнхаа тоог нэмэгдүүлнэ. F-35, F-16 зэргийн орчин үеийн сөнөөгч онгоцуудыг бол илгээнэ гэсэн. За Иран үүний хажууд бол зүгээр суугаагүй. Бид Ираны хувьсгалт гвардиг 1000 км-ийн тусгалтаа пуужин цэргийн зориулттай дроноор бол зэвсэглэнэ гэж. За барууны зүгээс тавьж байгаа нэг асуудал юу гэхээр ер нь худалдааны зам бол чөлөөтэй байх хэрэгтэй. За Ормуусын хоолоо энэ булангийн улс орнууд бол энэ газрын тос худалдааны том том энэ авраг том хүлгүүд бол чөлөөтэй зорчих хэрэгтэй гэдэг. За өнгөрсөн 2 жилийн хугацаанд Иран улсыг бүлэг 20 орчим олон улсын далбаатай энэ ачаа тээврийн онгоцуудыг бол саатуулсан гэдэг ийм үндэслэлийг бол барууныхан тавьдаг. Тэгэхээр яг харахгүй булангийн улс орнууд Ормуусын хоолоо Улаан тэнгисийн худалдааны гол зам бол Америк, Иран энэ холбоотнуудын хооронд асууд үүсгэж байна гэдгийг энэ үйл явдал харуулжээ.